Босооч ээ, босооч, босооч, босооч. Бид хоёр арх уугаа суужсан хгүй юу? Тэгсэн чинь сандал дээр тасраа унчмаар сухаас гिचи чинь. Энэ хүн манай ах юм байгаа. Тэгээ ганц пивэр дайлын мэлийг хуцаад байсан. Би чамайг ард хэлнэ заа гудман тасарсан өвдчихлээ гэж. Шалаар нэг үнэний сав бүр годраа годраа явцсан байхгүй. Гар мартаа хүртэл барьж байгаа тасраа унцын хараа ямар муухай юм бэ? Ямар муухай хүмүүс вэ? Нэрэ ман чи шинэ map-н дээр бүр амар шаадаг болчихсон шүү дээ. Зайруулагчаа ингэ шаалаа, гараа шаалаа, дурандаа шаалаа, хараа шаалаа, мэ шаалаа гэсэн чи шаадгүй шаасан. За тэгвэл гарч иртэл дурандаад хүлээгээ шаалаа. Мэ шаалаа гэсэн чи шаадгүй шаасан. Хөө ердөө нэг ганц шаалгуулчихад яах вэ? Дурандлаа шаалаа шаацсан уу? Шаацсан байна. Йоо, ста ашгүй нэг юм шаалаа. Ста шаасан шиг шаалаа. Хүү яа шаал дурын зэрэг хараач биста. Шаалгуулсан байж та энэ хүн чинь. Юу ч яриад байгаа юм те бодсон чи нэрээ бүтггүй бүтггүй нэрээ та нар энийгээ л байж идэг шаасан. Үгүй энийг хараа. No no. Өөмөө үлбэсэн шээс намайг шатааж алах нь хөөе. Smoke шидэл унтраагаа ич. Намайг шатааж ална гэж баавн тэргэнд нь яаж ордог байна? Өө хажуудлын жорлонгоос ямар балаан буудаад байгаа юм бэ? Аятайхан бааж чадахгүй бол ингэж үхээ байж юм ээ. Яршигтай хүн байлдчих чинь. 2 3 шаалаа. Том бууны өөдөөс зүгээр гар буугаал шааштай. Понзи шүү дээ, понзи. За тэгээд like дараарай, follow хийгээгүй бол follow хийгээрэй, чадвал share лээрэй. Бити хүний зүгээр үзээд байгаарай. Алан шүү зүгээр аа. Эцэст нь гэж хэлэхэд баяртай, баярлаа бүгдэнд нь хайртай шүү.